Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт та бүхний энэ өдрийн амар амгалан айлтган мэндчилье. Намайг Хулан гэдэг. Би нийслэлийн хүүхдийн 260 дугаар цэцэрлэгт бүлгийн багш хийдэг. Боловсролын салбарт дөрөв дэх жилдээ ажиллаж байгаа залуу багш байна. Бид цахим сургалт үйл ажиллагаандаа AR технологи буюу AR puzzle, за мөн hologram, бичлэг үүсгэгч болон дуу үүсгэдэг AI сайтууд, хиймэл оюун ухааныг сургалтандаа түлхүү хэрэгжүүлэн ажиллаж байна. Мөн бүлгийн суралцагч хүүхдүүд болон эцэг эх, асран хамгаалагч нарт зориулсан алсын зайнаас цахим хичээл болон контентоо үзэх боломжтой Хулангоо сайтыг хөгжүүлэн ажиллаж байна. Хулангоо сайт нь сургуулийн өмнөх боловсролын бэлтгэл бүлгийн хүүхдүүдэд зориулагдсан 6 дэд бүтцтэй хичээл, даалгавар, шалгалт, эцэг эх, мэргэжлийн хүмүүс, асуулга гэсэн агуулгатай. Хичээл гэсэн цонхон дотор дөрвөн контентыг бэлтгэсэн долоон өндөгтэй доголон шаазгай үлгэрээр анимэйшн бэлтгэж оруулсан байгаа. Мөн цахимаар эцэг эх, асран хамгаалагч нартайгаа хамтран ажиллах дасгал даалгавруудыг холбож оруулж өгсөн байгаа. За, энэхүү сайтаараа бол эцэг эхдээ бас зөвлөгөө мэдээллийг хүргээд явдаг. За, зөвлөгөө болон нийтлэл гэсэн хоёр хэсэгтэй. Зөвлөгөөн дотор мэдээж тухайн насны хүүхдийн онцлог болон тухайн насны одоо хямралыг хэрхэн даван туулах шинж тэмдгүүд гэсэн зөвлөгөө мэдээллүүдийг түлхүү оруулж өгсөн байгаа. Мөн мэргэжлийн хүмүүс гэсэн цонхон дотор бол подкаст болон ярилцлага, за гадны орны туршлага гэх мэт хүүхэдтэй холбоотой сонирхолтой ярилцлага, сонирхолтой баримт бүх зүйлийг оруулж өгдгөөрөө давуу талтай. За, шалгалт гэсэн цонхон дотор бол шалгалт 1 2 буюу эцэг эхтэйгээ хамтран одоо тухайн насны хүүхдийн онцлог тохируулсан дасгал даалгаврыг ажиллах байгаа. Тэгээд тухайн шалгалтыг бол Google Form ашиглан бэлтгэн оруулсан байгаа. Шалгалтуудаа бэлтгэхдээ Google Form дээр асуулгыг бэлтгэн оруулдаг байгаа. Ингээд нийт багш нартаа амжилт хүсье.